За. За, сайн байцгаана уу? Хай хай. За, ингээд бид хоёр өнөөдөр ингээ ажлаасаа өгсөн цагаан сарын бэлгийг задлах гэж байна. Цагаан сарын бэлэг. Та бүхэндээ задалж үзүүлье. За, нэг нэг өгсөн шүү. За, энэ бол 1973 онд үйлдвэрлэж эхэлсэн. Солонгосын алдарт спам. Одоо манай монголоор бол хиам. Спам багц өгчээ. За, ийм байна. Ингээ ойртуулаа харуул. 9 спам. Аа, тоолж болсон. За, 9 ширхэг спам. Энэ гэхдээ нөө нэг өөр өөр юм шүү. За, чи энийг яаж идэх гэж бодож байна? За, энэ бол 681, нэг нь 680 кил. Би наадах чинь зүгээр салаадны төмс шиг хэрчээд будаатай хольж идье л гэж бодож байна. Тийм, далайн байцаа хийгээ те. Гоё. Хоёулаа дээр энэ спамэр юу хийж гоё лаа. А, шинэ жилээр салаад идэж байгаа юм шүү дээ. За, нэг ийм бэлэг өнөөдөр бид нарт ирсэн мэн. Тэгээ маа найз сая олон юм дараад. Хамтарч ажилласан спам. За, Оливия ангиас би нэг ийм авсан байгаа. Энэ болохоор ингээд цусны эргэлтийг сайжруулж одоо стресс тайлах хийж хийдэг. Наад чи юу юм? Сам л гэж битээлээ. Сам биш юм, би өргөдөг байхгүй юу? Өглөө шууд усанд орчих. Би угаагч юм уу те? Тийм, ялангуяа энэ гэдсээ ингээд угаахдаа хэрэглэх юм уу? Би угаагч биш. А, угааснаа дараа юу? Аха. Угаасныхаа дараа хэрэглэдэг байгаа. Ингээд сайхан бүтэн бие ингээ явуулаад өгөх хэрэгтэй. А, бүтэн бие. Явуулаад өгөх хэрэгтэй. За чи энийг тайлбарла. Би энийг ерөөсөө хэрэглэж байгаагүй. Энэ манай найз өөртөө нүүрний маск авсан байна. Маск нисээд авсан байна. Маск нь дуусч байгаа гэдээ Оливия орсон байхгүй. Тэгсэн. Энэ гэхдээ би хэрэглэж байгааг болохоор ямар үйлчилгээтэй юм мэдэхгүй байна. Энэ 77 нэмэх нь ямар утгатай? Мэдэхгүй, энэ Anua гээд брэнд одоо энэ. А, чи өөрөө хэрэглэж үзээгүй юм уу? Үзээгүй. Гэхдээ энэ шинэ юм харваас ингээд нөгөө нэг бүгд ийм чийгшүүлэх зорилттой байгаа. Би бол ёстой нэрээ газрыг хөрших гурван арьстай байгаа. Хэрэглэснийхээ дараа үр дүнгээ хэлэх байх. Газрыг хөршиж. За, манай найз нараа Aquafit. Энэ түрүүний нөгөө нэг бие үрж массаж өгдгийн адилхан брэнд байна шүү. Тэгээ энэ одоо хамаг өснөөс аваад яах нь вэ? Юунд явах нэ манай хүн ээ? Үгүй, энэ чинь гол нь ийм байхгүй юу? Нөгөө охидууд чинь ингээд нөгөө нэг зориултыг энийг зориултыг хэрэглэх хэрэгтэй шүү та нар. Тийм, одоо энэ Энэ бол зөвхөн хөмсөг мөмсгөө хусвал хусна. За, энэ болохоор хөмсөг байгаа. Би өөрөө хөмсгийг засчдаг аа. За, энэ бол боолт байна. Хөөх, чи олон ангиас ямар их юм авсан. Үзээл үзээлс. Боолт надад авч. Оо, эд нар чинь бүгдээр нэг брэнд юм биш те? Тийм байх уу. Тэгээл нэг буланд нь байж идэг. Хили мили гэдэг брендийг манай найз бүр өстэй. Flex чи өнөөдөр. За, дараагийнх нь болохоор омега байна. Омега уух юм уу? Одоо жоохон омега ууж. Гэхдээ омега уухаар би айгүй ингээд би угаасаа аймар хуурай байхгүй юу? Аа, за. Тослогдоод юм уу? Омега уухаар. Тийм, цаанаасаа юм гоё чийгшээд идэв шүү дээ. Омега хүний биед маш сайн, тархины үйл ажиллагаа. Нөө чи бүр над савын нухтлаад шүү дээ. Скош болготлоо л. Оо, цаа чинь бас нэг оруулын будаг авчижээ. За, дотроо ийм. Оо, энэ дотроо ийм байт юм уу? Капсултай. Би энэ чинь дотроос нөгөө нэг ийм бөөрөнхий том хайрцагтай юм гарч ирэх юм болов уу шүү дээ. 그런 거 아닙니다. Тарна. За, хамгийн сүүлчийнх нь болохоор уруулын будаг байна. Amuse. Уруулын будаг авч гинэ. Энэ дотор аймар хөөрхөн савтай. Түрхэж үзээд арилгаа л гэсэн. Тэр муу юм уу? Өөр юм уу? Энэ гэхдээ айгүй гоё бас. Чирлж үзсэн. Энэ нөгөө гоё амттай юм байна гэсэн чинь юм уу? Идэж үзээдсэн. Түрхэд үзтээ. За, ингээ Олив Янг байлаа. За, одоо дараачих нь манай эзэн хамгийн чухал юм ирсэн. Цанцараа зан. За, ингээд миний 2 жил хагасын хөдөлмөр суралцсан үр дүн маань ингээд хэдэн шөнө үүрээр сэрж бичсэн. Нойр хоол. Нойроо хумсалж бичсэн миний эрдмийн ажил ингээд ийнхүү хэвлэгдэн гарч ирлээ. Бүгдээрээ манай найз баяр хүргээрэй. За, одоо энэ дипломыг хэвлүүлэхэд эхлээд бол 150 мянган вон болсон байгаа. Хэвлэлийн алдаатай гарч ирээд. Чам тэгээд дараачих тэр нь жоохон хөнгөлсөн үү? Тэгээд ах дээр очиод ингээ алдсан биз дээ гэдгсэн чинь. Тэгээ одоо ах угаасаа нөгөө нэг 18 мянга гарал өөрөө нөгөө хэвлээд тэгэнгүүтээ юм ном болгодог юм газар руу явуулдаг юм билээ. Тэгээд тэр ном болгодог газар нь угаасаа учирсан юм шиг. 120-оор хийдэг гэсэн. Аа, тэгээ ах гэхдээ 18 мянга өөрөө хөнгөлсөн юм уу тэгээд? Тийм, хөнгөлж өгөө тэгээ. Аа, тэгээ сүүлийнх нь арай жоохон юм гэсэн тий. За, ингээд Соломон гарч ирлээ. Үү. Энэ араа. 어디? За, энэ Соксахагви. 전국 논문. 아, 논문. 비 건국대학교 대학원 고육학과. Бат Оршихын хандармаа. Гал гал. За, тэгээ энэ диплом маань болохоор ер нь багш нарын хамтын үйл ажиллагааг сайжруулаад тэр нь ингээд сурагчдын сурлагын амжилтанд хэрхэн нөлөөлөх вэ гэдэгтэй холбоотой бичсэн байгаа. 심사 хийсэн хүмүүсийн гарын үсэг байна. Үу. 진짜 고생 고생. 심사 심사. За, би тэгээд Солонгос болон Монгол хоёр улсыг ингээд хоёр улсыг харьцуулсан байгаа. PISA гэдэг олон улсын үнэлгээний ийм айгүй том дата байдаг. Тэгээ Монгол улс саяхан оролцсон. 2022 онд анх удаа оролцсон. Тэгээд тэр датаг ашиглаж бичсэн байгаа. Өөр. За, тэгээд ер нь бол 논문 гэдэг чинь бас 논мун гэдэг чинь бас их ярвигтай юм билээ. Монголоор бол дипломын ажил гэсэн үг. Хүүхдүүдээ. Та нар ингээ онц сураа те. Дипломоо ингээд аваад ээ. Гэхдээ энэ яг 완벽하게 ирэх байхаа. Гоё гарч. Аа. Одоо яг миний сэтгэлд нийцэж байна. Нийцэж байна. Харин зураг мураг нь хайдалтай тэгшин гарцсан шүү дээ өмнөх юу ч. Харин би өөрөө шалгаж байгаад явсан. Гарчин мөрчин яг дээрээ байна одоо бүх юм нь. Харин тий. За, ингээд нэг нь чидо 교수даа өгнө. Нэг нь болохоор ментортоо өгөх байгаа. Нэг нь ямар ч ээждээ авчиж өгнө. Тийм шүү дээ, ээждээ авчих шүү дээ. За, нэг нь ямар ч өөртөө авнаа. Одоо насан туршдаа үлдэх миний эрдмийн ажил байгаа. 고생 많았다. 좋아. Одоо ингээд бидний зорилго улам илүү тодорхой, ойлгомжтой болцгоож байна. Цаашдаа хийх юм ч гэсэн. Ээж нь ингээ энэ хүрээ зогссон байгаа шүү дээ. Цаашдаа юу хийхийг бодоод байгаа шүү дээ. Чи ямар сонин юм. Ярьсандаа л л да. бид тэр одоо нөгөө нэг Япон аялна, Пүкет аялна. Букок аялна. Өөр хайчих л нэ за. Араас нь хэдэн улс бодсон байгаа. Япон явна. Мэдэхгүй би энэ найзгаа явъя гэж гуйгаалаа. Худлаа чи өөрөө явъя явъя гэж Монгол явцаа. Уг нь бол цуг явъя мавъя гэж байсан. Тэгэнгүүтлээ. Тэгээ цуг явъя л гэсэн. Тэгэнгүүтлээ шууд гэнэт Япон найз нь дипломынхаа ажлыг дуусгаа гаргаа. Тэгээ хоёлаа алъя гэсэн чинь шууд Монгол явлаа. Үгүй Монгол явж ирээд Япон явж юм уу? Мэдэхгүй мэдэхгүй ямар ч. За, тэгвэл энгийн. Диплом ингээд гараад ирчлээ. Одоо free сте. Free. Хоёулаа бичлэгтэй ингээд баримттай зөө. Нааг явахаас өмнө хоёулаа тэгвэл Японы виз мэдүүлчих. За, тэгье. Тэгээ ирэнгүүт яг виз нь гарна шүү дээ. Ок биз. Чи өөрөө ингээд дараа нь тэгэл ингээд сонин царайлал алга болчихдог шүү. Зэ сонин царайлж алга. За, бичлэгэн дээр баталгаажуулсан. Бид хоёр дараагийн бичлэгээр Японд явах болно. Оо. За тэгээд өнөөдрийн unboxing маань энэ хүрээд дуусч байна. Ээ, хамгийн чухал нь энэ байлаа. Манай мундаг өндөрлж.